Сайн уу Библ. Емау руу очих замд уулзсан Есүс. Лук 24-р бүлэг 13-аас 35-р ишлэл. Есүсийг нас барсны дараа дагалдагч нар нь Ерүсалимд байхаас айсан. Есүсийг нас барахад хүргэсэн хүмүүс өөрсдөд нь ч бас муу зүйл хийх байх гэж санагдсан учраас тэр юм. Тиймээс 1-2-ороо Ерүсалимыг орхицгоосон. Есүсийг дагаж байсан хүмүүсийн дунд Клеоп болон өөр нэг хүн байсан бөгөөд тэд ч бас Ерүсалимаас 10 орчим километрийн зайд орших Емау гих газар руу явж байлаа. Тэр хоёр алхаж байхдаа Есүсийн тухай болоод ойрд болоод өнгөрсөн зүйлсийн талаар ярилцаж байлаа. Тэгтэл нэгэн үл таних хүн гарч ирээд хамт алхаж эхлэв. Тэр хүн мөнөг хоёроос ингэж асуув. Та нарын царайг харахад сайнгүй зүйл тохиолдсон бололтой. Юуны тухай ярьж байсан юм бэ? Хүүхдүүд та нар энэ хүн хэн гэдгийг мэдж байгаа байх тийм үү? Энэ бол амилсан Есүс шүү дээ. Харин тэд Есүсийг таниагүй гэж Библиэл дээр гарсан байдаг. Учир нь тэдний нүд халахлагдсан байсан гэдэг. Клеоп Есүст ингэж хэлэв. Таач бас Ерүсалимаас ирсэн юм шиг байх юм. Юу болсон талаар хэрхэн мэдэхгүй байх билээ? Есүс тэднээс асуув. Хиний тухай хэлж байна вэ? Клеоп түүнд Назарын Есүсийн тухай ярьж өгөв. Загалмай дээр нас барсан Есүс, 3 дахь хоног дээрээ булшнаас алга болсон Есүс, амилсан гих яриа газар сайгуу дэгдсэн талаар хэлэв. Үүнийг сонсоод Есүс хуучин гэрээндх өөрийнх нь тухай юу гэж бичигдсэн байдгийг нэг нэгээр нь хэлж өгөв. Мосе энэ талаар юу гэж бичсэн талаар, үеи олон иш үзүүлэгчэд Есүсийн талаар юу гэж хэлсэн талаар. Тэгээд Библийн хэлж байгаагийн дагуу Христ бол хэцүү зовлон гамсаж илүү алдрыг хүндэтгэлийг авах болно гэж хэлсэн тухай хэлж өгөв. Тэгээд удалгүй Емауд хүрэхэд мөнөх хоёр хүн Есүст хэлв. Оройч болсон байна. Бидэнтэй хамт байж болохгүй юу? Юудачууд ихэнхдээ сайн танихгүй хүнтэй хамт хоол иддэггүй. Үгийг нь сонссон чинь илүү хамт баймаар санагдаж, жирийн үед хилдэггүй зүйлсээ хэлжээ. Оройн хоолны цагаар Есүс талх өргөөд Юрон залбирч мөнөх хоёр хүнд хувааж өгөв. Тэгээд энэ үед хоёр хүний халахлагдсан байсанууд нь нэгдэв. Есүс тэд одоо хүртэл хамт ярилцсан хүн нь Есүс байсныг ухаарсан. Яг тэр мөчөд Есүс нүдэнд нь харагдахгүй алга болжээ. Гэхдээ тэд Есүсийг алга болсонд гонёглох юм уу? Айгаагүй. Харин ч эсэргээрээ Есүс замд бидэнд ярьж байх үед зүрх минь бидний дотор шатаж байсан. Есүсийн үг өөрсдийг нь гал халуун болгож Есүсийг зүгээр харахад тусалсан гэдгийг ойлгов. Тэгээд тэд өөрчлөгдөв. Айснаас болж зугтсан Ерүсалим руу буцан очиж бусад дагалдагч нарт Есүстэй уулзсан тухайгаа дамжуулж эхэлсэн юм.